За, hello guys, өнөөдрийнхөө бичлэгээр хэдүүлээ шинэ episode өчигд үзэх болно. За, тэгээд enjoy the video. За, okay guys, өнөөдрийнхөө бичлэгээр энэ нэг brain rot Celestial Bacon дээр секундэд 211 триллионыг болдог. Энийг, энэ brain rot-ыг giveaway хийцгээе. За, тэгээ яаж оролцох вэ гэхээр нэгт like sub дараад, хоёрт нь болохоор Discord, манай Discord хаяганд ороорой. За, тэгээ буцаад бичлэгэндээ орцгоё. За, okay, энэ шинэ update-аар нэг юм kick mastery илүү тийм гарч ирчээд байгаа юм аа. Тэгээ энэ дээр нь дарангуут нэг өшөглөлт нь нэг mastery point гэж байгаа. Easy. Тэгээд одоо ийшээ очлоо. Байж. За, энийг өшиглөчихье дээ. Суугаар өшиглөч. Тэгээ өшиглөнгүүт энд ингээ гарч ирж байгаа байхгүй юу? Одоо би сая нэг өшиглөлөө 11. За. Алив гэл. За, хүчи. За. За, тэгэнгүүт ингээ өшиглөөд ингээл өшиглөөл байнгуут энэ kick style гэдэг юм байгаа. Энэ дээрээс ингээл master-уудаараа ингээл авчих юм билээ. Тэгээд Wither machine гарч ирсэн байлээ. Тэр. За, тэгээд өөр чинь тий, kick battles гэд ийм юм гарч ирчээд байгаа маа бас. Тэгээ харж байгаачлан миний kick power 2 тэрбум болсон байна. Тэгээд та нарт амласнаар энэ дээр эдрээс яваад өгөөч. Энийгээ авсан байна. Энэ бол арай л аймар юм байлээ. Энэ 5S гээд энийг бол авах арай л хэцүү юм байлээ. За, одоо ингээл за ямартай ч өшиглөлөө. За, одоо kick battle-дэж үзлээ. Invite-лаад за маа. За, start. За. Маа. За, өшиглөсөн. Бүүм. Лү. За, би тэгээ ер нь бол Eternal хүрдэг болсон. Гэхдээ perfect хийж хүрдэг болсон. Тэр бараг л Eternal хүрдэг болсон. Тэгээ chilling chili gold mutation-тай. Okay. Тэгээ энийг хожихоор яад юм бол тоо бас. Энийг хожижвал одоо бид хоёрын нийлүүлсэнтэй адилхан тийм аймар brain rot бас авч магадгүй. Тэ бид хоёр нийлүүлээл одоо энэ чинь бүр celestial гарч ирээл тэгвэл бас алах л юм. За. Раунд 1 гинэ. Аа, би ингээ хоёуланг нь авчих юм биш үү? Аа, за, ок. За. Ингэх юм байна. Ер нь алах юм шүү дээ. За, одоо нэг 100 125 өшиглчих юм бол энийг авчих юм байна. Тэг энэ бас аймар юм байна. Тэгээд чинь мэн чинь бас ийм аймар бейстэй болсон. Гэтэ энд хамгийн доотлох нь бас суугаад байгаа. За. За, одоо тэгээ баахан өшиглөөл kick style авах нь дээ одоо. За. Одоо ямар ч Eternal хүрдэг болсон харуулчихъя. Perfect хийж л одоо харуулна та. Одоо энийгээ сайжруулаад. Лү. Eternal хүрээч. Яриа хүрсэнгүй. За, энэ бол сул байна л да. Энийг аваад хэрэггүй байх. Байх гэж угаасаа хэрэггүй. Одоо perfect. Зөв. Одоо харчих. Одоо энэ Eternal хүрнэ. Тэгээ би Celestial авна. Гэш. Одоо энэ Eternal хүрнэ. Бүм. Бүм. Тэр яг ингээ Eternal хүрчиж байгаа байхгүй. Йоо, Celestial. Окей, Celestial. Dolphin, Dragon Fruit Tina, Dolphin. Тийм удаан. Тийм удаан билүү. За, за ямар ч тийч Weather machine руу очиж үзье. Bacon event. Надад уг энэ байгаа, энэ байгаа, энэ хоёр байхгүй. Sigma Boy нэ Secret S энэ чинь суугаа байна. За эдрийг бол авна гэж бодлаа. Сам эдрийг түрүүлж бас болох юм. Одоо уг надад байгаа шүү эдэр. Strawberry гэвэл одоо энийг авчий. Ямар хамаа. Нэг авлаа. Одоо энэ чиглэлээрээ би чиглэлээрээ байна. Ингэж авангуут энэ харагдана гэж байх уу? Аа, ингэж авал харагдах юм. За, Trippy Trophy. Окей, авцгаая. Хамгийн муу дээр тавья. Тэг дээр л тавих юм байна л да. Хамгийн муугаар өршөөлөхгүй бол бас эвгүй юм те. За, Trippy Trophy зүгээр шууд уначихдаг. Bruh. Ээ. Зүгээр үхэх. Үгүй. Шууд аваад тахлаа. За. Trippy Trophy, Trippy Trophy. Ээ, зөв. Гэхдээ мутейшнтэй байхаар зүгээр болов. Trippy Trophy. Мутейшнтэй байхаар зүгээр болов. А, зүгээр юм байна. За одоо энэ hacked. За hacked чинь одоо нэг иймэрхүү байхад болчих. Гэрээ зөвшөөрлөгд болох хаа. Hacked. Тэр чи өвчийн авч hacked болно. Гэхдээ бас hacked авч hacked авч болдог хаа. За. Hacked нэг хүрз байсан шүү дээ. За энэ болохгүй юм байна. Энэ hacked мөн үтгэтэй. А мөн байна. Hacked бас авчих юм байна. Divine авах магадлал бас байж магадгүй л. Өвчийн өршөлжүүл яадаг бол юм? Энэ яг өвчийн өршөлж байгаа. Тэр. Энэ өвчийн өршөлж. Please hack it. Hack it, hack it. Ээ, онцоо ой. Йоо. 202 дахь оролдлогоороо шууд авцсан. За одоо bacon event асаагаад ёо бүр ална гэдэг юм чи. Bacon event асаагаад Celestial үргээд тэгээ Eternal а Celestial гэнэ Eternal үргээд Celestial аваад ёо тэгээ bacon тэ. Тэгээ саяны тэр чиклэдээрээ бичклэдээрээ ч юм уу тэр нэг дольфины бананы илүү юу лээ. За окей. За. Bacon event 3 2 1 асаасаа. Bacon event ассан. Hello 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 hello. Гэл зөвшөглөөрэй, гэл зөвшөглөөрэй. Маа. Яа, энэ нээрээ Eternal өрөх хаа. Eternal. Eternal, Eternal please Eternal. Eternal за 10 минут явсан байд. Bacon event чинь бол аймар бараг мөнгийг хэд дахин нугалдаг. Гэсэн чи арай гэж Аа би чи энийгээ нээрээ тулгана штэ. No мартчихаж. No way. Мартчихаж мартчихаж. Зэлвэ. Мэ. Яа. Яа, Eternal хүрэх болов. Eternal хүрч Celestial авна. Eternal хүрээл Celestial авахгүй биш авлаа гэж бодоход bacon байхгүй бол бүр тийм bacon байхгүй байна. Энд bacon байхгүй байна. 20 өшиглөсөн байна. За аль вэ? Аль вэ өшиглөе. Маа. No, perfect өшиглөх байсан шүү дээ сая. За аль вэ? Bacon тэг ганц хараад үзчихье л та. Тийм Eternal бүр ингэж худлаа л. За аль вэ? Аа, энэ bacon биш ээ наа. Bacon биш ээ наа. Аль одоо perfect өшиглөж bacon. Please. Тэр нэг ивэл гоё л. Яа, perfect please. Perfect. Аль вэ? За ядаж өвжий. Тэгтээ meowl ч юм уу strawberry. Тэгснэ bacon тэй байвал голгол. Ээ. Үү. Тэгтээ энэ хэрэггүй байхаа. Энэ хэрэггүй байхаа. Энэ хэрэггүй байхаа. Тэгэхээр цагаан хүрээд хэрэггүй байх уу? За аль вэ? No. Үу би бүр perfect өшиглөж чаддаггүй. Хэлвэлтэй. Гуйж гуйж bacon, гуйж bacon. Bacon please. Ээ. Хэлвэлтэй. Bacon унчаач. Bacon унчаач. За perfect. За одоо eternal. Тэгээд bacon тавил бүр гал үе. Элвэлтэй. Энэ 5% chance ёо. Яриачтэй. За eternal зөв eternal хүрсэн. No! За тэгтээ гайгүй ёо. Тэгтээ л за за авчи. Авчи авчи. Гэлцээ гэлцээ гэлгүй. Bacon байсан бол энэ бүр аймар байгаа. Энэ тэгэл тулгаал. Энэ чинь бүр 218 триллион болдог хаа. Гү гү гүүрээ. Биш ээ. За за. За. За дахиад perfect. За одоо bacon. Одоо bacon please. Одоо bacon. Одоо bacon. Одоо 5 минут байна. 5 минут 50 секунд. Одоо bacon. Одоо bacon гуйж. Одоо bacon гуйж. Bacon биш ээ наа. Йоо. Энэ өвжи бол хэрэггүй сте. What the fuck? За, бүм. Ээ. За альфа. Celestial дээр Strawberry Elephant гэхдээ bacon-тэй ээ bacon-тэй байсан бол тэгэл Strawberry Elephant. Эсвэл meow болч юм. Тэгэл алахгүй юу. За, perfect. Аль вэ? Eternal, Eternal, Eternal. Eternal, Eternal. Зөвдөө Eternal-даа угаасаа. Bacon, ээ, bacon биш байна. Oh, no way. Bacon биш вэ. Ер нь өгчээд үү? За окей. Сая жоохон удчихлаа. Яагаад чи мим байхад perfect болчлоо? Илүү. Одоо bacon, одоо bacon. Тэгэл eternal, биш тэгэл celestial гэж. Oh, what the fuck? Сая perfect хийхэд жоохон муу perfect хийсэн болохоор тэгж байгаа байх та. За за. Э Элүүлдэ гуйж. Bacon. За ядаж ганц bacon аваад үзчихийдэх үү? Өөрөө. Гуйж. Өөрөө ганц bacon аваад үзчихье л та. Ёо. Лээ bacon авчи, bacon авмаар гуйж, гуйж bacon. Bacon, bacon. Ее! За гайг хов. За. Йоо, bacon event асаач bacon авч чаддаггүй ш. За аль вэ? Бүм. Ээ. Дэлвэ. Одоо bacon, одоо bacon, bacon, bacon event. Асаасны. Асаасандаа ээ. Йоо, bacon event асаач bacon авч чаддаггүй ш. Яг тийм тохиолдол байгаа л л та. Бүм. Ээ. Йоо. 20 секунд. No way. За л bacon биш байна. Йоо, bacon. За no way. Bacon event дууссан. Йоо. За okay guys. Энэ 32 гээд энийг spam-дж агаад 125 mastery-тэй болгочоод эргээд уулзъя guys. Okay. За okay guys, саяжингаа grind-лаар агаад 136 болгочлоо. Одоо энийг авч үзцгээе. Бүм. Okay. Авсан. Энийг өшиглөхөөр яах вэ? Оо байж. А за. Оо ёо. За энэ max гэдэг ингээ болгоод. Маа. Пэ базар би ийм их мартлаа grind-лсан байж шүү дээ. Би тэр бүгдээ зарчъя. Зарсан уу зарсан маань. За илүү одоо үзэцгээе. Яадаг гинөө? Э. Оо за аймар гоё animation байна бас. За аргагүй л дээ сая бүр аймар great гэлүү good гэлүү тийм өчиглөсөн болохоор. Okay. Ээж та нэг perfect өшиглөө үзээд та. Ойлаад за энийг өшиглөвөл болъё. Eternal хүрэх нь үү? Яа. Ер нь бол хүрчихэл юм байна л та. За okay. Тэгэхээр өнөөдрийн бичлэг таалагдсан бол та нар like sub дараарай. За тэгээд энэ дээр миний Discord хаяг байна. Та нар ороорой..